Ууган хүү гурвазардан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж амьдрал хайрлсан амьд бурхан аав ээжийгээс нь зориулж байгаа. Хүндэтгэл бэлгийг хүүд нь уламжлахаар өрөөн залгаж байна. Хайртай үргэлжлэл хүү Гурвазардан амьдрал хайрлсан амьд бурхан аав ээжийгээс нь. Байна уу? За, сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу? Байна уу? За, утас нь яасан юм бол доо. За, дахиад залгаад үзье. Эрхэм бахархал хангар сайхан хүү Гурвазартаа гэсэн хүндэтгэл бэлэг ичээ аавынх нь эрхэм төрлөг цацлыг зориулан уламжлахаар залгаж байгаа, байна уу? За, сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу? Аа. Гурвазар мөн үү? Мөн бай. За, Гурвазартай юуны өмнө өнөөдрийн онцгой сайхан өдрөөр оржидон гурван хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр. Төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байна. Гурвазараа мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, үгүй байна. Амьдралыг минь гээгүүлж ирсэн хүү минь алсын од билээ чи. Хүний дээд болж ирсэн хүү минь хүслийн сайхныг гүйцээж яваарай. Хүн зан олонтой байж, эвтэй байж, хүнийг хорвоог жаргаж дуулаарай. Сайхан үрийн минь санасан хүссэн үес бүхэн санаачлан бүтэж байхын сайхан ерөөл үеийг өргөн дэвшүүлье. Саруул хорвоод сайн сайхны бүртэй эрхэм сайхан жаргалаар дэгштэнүүн жаргаж явахын дэлгэр сайхан ерөөлийг хүүдэн хүндэтгэн ерөөн хүсч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Миний хүүгийн зам нь цагаан заяан дүүрэн амьдрал нь дэлгэр санасан хүссэн үес бүхэн нь санаачлан бүтэж сайн сайхны ерөөлөөр дэгшдүүрэн халигаг төрсөн өдрийн баярын мэнд хүүдээ гэж энэхэн амьдралыг амтлах боломжийг танд олгосон эрхэмлэл шүтэн аав ээжийн хоёроос нь гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Амьдрал хайрласан амьд бурхан аав ээжийдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Баярлалаа. Аав хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ хүүдээ үргэлж тэмүүлэн дэвжиж дэлгэрэн халигж санасан хүссэн үйлс санаачлан бүтээж байгаараа тэмүүн дэлгэр сайхан сэтгэлээр сайхныг нь харах нүдтэй сайныг нь ярих амтай сайн сайхан яваарай хүү минь гэж зориулсан байна. Тэмүүлэн алхсан алхам бүр нь дандаа дардан сайхан байх болтугай гэж зориулж утсаас салгалгүйгээр өрөн бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Угтан ирэх бүхэн нь азтай одод, өдөр бүхэн нь азтай одод байж, учир нь золгох нөхөр бүхэн нь үнэнч байг. Санасан бодсон бүхэн нь биелэж байг. Саруул хорвоод аз хиймраар тэтгэгдэж яваарай. Сайхан хүүгийн минь ажил үйлс өргөж өөдөн мандан бадарч байг. Аав ээжийнхэн баяр нь болох гэж, ахан дүүстэн бүл нэмэх гэж, алиахан дүү нартаа ахан байх гэж, анд нөхдийнхөн итгэлийг даах гэж, адтай удтай гэдгээрэн гайхагдах гэж, амжилт гэдэг төлөрийн эзэн нь байх гэж, аргагүй сайхан хүү юм аа гэж хэлүүлэх гэж, ариун бурхан ээжийгээсэн амин өрн болон мэндэлсэн амин хайртай хүтэн аз жаргал ивээл ерөөл ертөнцийн дүүрэн бүхнийг хүсье. Ээжийн аав нь хүүгээрэн дандаа бахархаж явдаг шүү. Миний хүүгийн юу санасан есөн цагаан хүсэл өнө мөнхөд биелэж байх болтугай. Аяных нь алтан дөрөг сүүргэмлай. Төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү үрдээ. Энэ хорвоогийн дэлгэр сайхан бүхнийг хүсье. Хичээн зүтгэж тэмүүлэн дэвжиж яваарай. За дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлалаа. Амьдралдаа аз жаргал ивээл ерөөл ертөнцийн дүүрэн бүхнийг ерөөн хүсье, баяртай. За тэгээ сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн мэлсэн амьдрал хайрласан амьд бурхан аав ээжид нь урднаас удаан жаргалыг энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсч бас баярын мэндийг хүргэе.